Барилгын сургалт хөгжлийн академи нь барилгын салбарын аж ахуйн нэгж байгууллага, инженер техникийн ажилтнуудын мэргэжлийн чадхыг дэвшлүүлэх сургалтын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл мэндийн төвөөс итгэмжлэгдэн хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлээр Монголын барилгачдын нэгдсэн холбоотой түншлэн барилгын инженер техникийн ажилтны багц цаг тооцох, чадваржуулах чиглэлээр сургалт зохион байгуулан ажиллаж байна. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн чиглэлээр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтан бэлтгэх сургалт, барилгын хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтны мэргэшүүлэх сургалт, нийт ажилтны сургалт, ажил олгогч эзэдийн сургалт болон барилгын инженер техникийн ажилтны багц цагт тооцох, чадваржуулах чиглэлээр удирдлагын менежмент инженерийн хөгжил, инженер геологийн төвөгтэй нөхцөл барил бөөр суурийг төлөөлөх, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн менежментийн тогтолцоо, барилга угсралтын шинэ технологи зэрэг сургалтуудыг явуулж байна. Барилгын сургалт хөгжлийн академи нь байгуулагдсан цагаас эхлэн барилгын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага хамт олонтой хамтран ажиллаж байна. За, бид өнгөрсөн хугацаанд барилгын салбарт ажиллаж байгаа ажилтан албан хаагчдыг чадваржуулах, мэргэжүүлэх чиглэлээр сургалтын үйл ажиллагаануудыг амжилттай зохион байгуулан ажиллаж байна. За, барилгын салбарт ажиллаж байгаа аж ахуйн нэгж байгууллага хамт олон та бүхнийг манай барилгын сургалт хөгжлийн академитай хамтран ажиллахыг урьж байна. Хаяг: Улаанбаатар хот, Баянзүрх дүүрэг 6 дугаар хороо, барилга цэг MN офис, 5 давхар, Барилгын сургалт хөгжлийн академи. Утас 99 99 56 81 99 06 18 44 94 тэгтэг 11 71.